За та бүгдтэй энэ өдрийн мэндийг хүргье. За өнөөдөр ингээд төмөр хичээлээ эхлэе. Хангээ төгжээнэр сунаа даваа тамжаа бомбенчэр дамбин жоны дондодва годом дэла чинцалоо. За бидний хичээл өргүүлжлээд явж байгаа. За өмнөх хичээлээрээ бид нэр үлэмжид үзэхүү тухай ярьсан. За өнөөдрийн хичээлээрээ бол амирлан оршихуу хийгээд үлэмжид үзэхүү хэрхэн одоо хослон барилддаг тухай тавчхан. За тэгээд тарнийн одоо ёсны мөрд суралцах хэрэгтэй юм а гэдэг талаар тавчхан дурдаад ингээд одоо бодмирийн зэргийнхаа удаан хугацаанд явагдсан хичээлийнхаа одоо төгсгөл хэсэг ер нь өндөрлж байна гэсэн үг. Ингээд энэ хэсгээс бол тавчхан танилцуулъя гэж бодож байна. Ер нь бол сүүлийн хичээлүүд бол нэлээд одоо гүнзгий ойлголтуудын тухай гарч байгаа учраас бид нэр төдийлөн их одоо наривчлан ярих амжихгүй байгаа. За тэгээд өнөөдрийн хичээлээрээ бид нар бодмирийн зэргийнхаа одоо хураангуул амирм дотор хэрхэн гардаг тухай сүүлийн хэсгийг одоо сан уншаад орчуулад тэгээд дараагийнхан хэсгээр нь тэр орчуулсан хэсгээс тайлбарлаад түүнийхээ тайлбарыг одоо бодмирийн зэргийг тайлбарлсан дөрвөн одоо тайлбартай харьцуулсан энэ номон дотроос бол тавч хэсгийг нь одоо уншиж илүү дэлгэрэнгүй ойлголтыг аваад ингээд одоо явъя гэж за ингэж бодож байна. Тэгэхээр бидний өнөөдрийн үзэж байгаа хэсэг бол ламрим нямгүр буюу бодмирийн зэргийн одоо хураангуй номон дээр юу гэж гарсан бэ гэхдээ зэрэг дидэр жүүдэн баравын тэгчинжи ламчиг нэгэр говийн түмэнлам жившин жидна хайвын дэдүнжи гонлоод энэ жүдэ жамца чир шүгнэ янзаг манг димбатэ налжир товтон дондан дамбаржэ живзол лама намлин дидэр зад тардад дагжаан дэвшин жанцалоо гэж. Тэгэхээр энд юу гэж хэлж яах нэхээр за тэр адил уг хийгээд үрийн хүлэгний мөр дэд хоёуланд нь хэрэгтэй нийтийн мөрийг ёсчлон үүдээд мэрэгэн сартвахын таалд ор шүтээд дандрын их далай дээр оршоод огоод төгсгсөн увдсыг шүтгэн чухал бөгөөд чөлөө учрлыг олсон үнийгэн хэрэг луга төгөлдөр өвлдээ. Богд багш бэрч анхааран авлагыг тэр мэд зохиосон гитлхийг хүссэн бид нагууд ч гэсэн түнчлэн судлах нь бол зохистой болоо гэж. За ингэж гарч байна. Тэгэхээр жидэр жүүдэн баравын тэгчингээр уг хийгээд үрийн их хүлэгн нийтийн мөр гэж. Тэгэхээр судрын мөр за тэгээд тарны мөр энэ хоёуланд нь бол хэрэгтэй судар тарны мөр хоёуланд нь хэрэгтэй болдог энэ мөр гэдэг бол юу хэлж яах гэтэйгээ зөрөөсөн одоо бодмирийн зэрэг дээр гарч байгаа багшийн шүтэх ёсноос ахуулаад үлэмжид үзэхөө хүртэлх шинэ дэнсээс ахуулаад шинэ лагантан хүртэл одоо бидний өнгөрсөн хугацаанд үзэл судалж ирсэн энэ бүх зүйл бол судрын ёсны номыг суралцахад ч гэсэн тэдгээрийн нийтийн мөр болдгийн тарны ёсыг одоо судалсан ч гэсэн тэдгээрийн ихэнх одоо суралцах суур мэдлэг заавал суралцах ёстой мэдлэгээ өгдөг энэ одоо мөр юм а гэж. Тэгэхээр эдгээр нагуудад бол ёсчлон суралцсаад нэгэр говийн түмбил хоёуланд нь хэрэгтэй нийтийн мөрийг ямарчлан үүсгээд гэж. Тэгэхээр тэр ямарчлан гэдэг маань бол тэр номонд одоо хэрхэн зааж гарч байгаа тэр ёс дагуу суралцаад хайвын дэдүнжийн гонлоод байна. Тэгэхээр мэрэгэн сартвахын таалд дор шүтээд гэдэг маань юу гэж байна гэхээр энэ ном сургаал бол бүгдээрээ бол судрын ёс ч гэсэн тэр багшийн шүтэх ёсонд бол сорилгддаг. Тийм учраас хамгийн ихэнд бол багшийн шүтгийн ёс гарсан багшийн одоо таал дор богдламын таал за тэг бурхан багшийн одоо таал суралцахын тулд богдламын одоо таалсан дагуу түүнийг зааж байгаа одоо мэрэгд багш нарын одоо мэрэгдийн тааллын дагуу шүтээд гэж. Тэгээд дараагаар нь бол хэрийн дандрын их талаа гэдэг маань бол юу хэлж яах гэтэйгээ зэрэг тарны ёсны номыг хэлж байгаа. Тарны ёсны төр бол дөрвөн их дандар жажиж налзир нанаа мэдвэн жүүд гэж ингээд дөрвөн одоо дандарсан ном гэж хэлдэг. Энэ дөрвөн одоо зэрэгчлэр үүсдэг юм
тарины ёсны ном баг. Тэгээ юуныг бол тарины одоо их далай гэж зөөрүүлж хэлж байна. Тэгэд энэ далай дотор оршоод гэдэг маань тарины ёсонд суралцах хэрэгтэй гэсэн. Шүгнэ янзаг мангад юм ба огоод төгсгсөн өвдсийг шүтсэн төвүүнээр гэж. Тэгээд огоод төгсгсөн өвдс гэдэг маань юу гэхтэйгээ зэрэг жинхэнэ одоо төгс төгөлдөө бүрэн гүйцэд болсон ийм өвдс гэж одоо жинхэнэ тэр номыг өөрийнх нь суралцаад авсан мэдлэгийг хэрэгжүүлээд жинхэнэ одоо мөн чанараараа өөрийн сэтгэлд бууж байгаа суралцах ёсныхын дагуу зөв зам мөрөөр суралцсаад ингээд өөртөө хэрэгжүүлж байгаа энэ эрдэм мэдлэгийг мөн одоо багшаас дамжаад багшийн одоо өвдсөөр дамжигдаад ирж байгаа эдгээр мэдлэгүүдийг бол цогцт нь бол өвдөс гэж хэлж байгаа. Энэ өвдсийг шүүтэх хэрэгтэйгөө түүгээр гэж. За энэ одоо суралцсан, мэдсэн, хэрэгжүүлсэн эрдэм мэдлэг эдгээр бүгдээрээ гэрэн чөлөө учрлыг олсон үнийг хэрэг луга төгөлдрүүлдэ гэж. Тэгэхээр хүмүүний бие гэдэг бол чөлөө учралт хүмүүний биеийг амнаа гэдэг бол маш их ховор юм а гэж урд нь одоо бид номон дотор зөндөө гарсан. Бүр нэг бүхэл бүтэн бүлэг ном болвол одоо чөлөө учрлын тухай гарсан 8 чөлөө 10 учрал. Энэ эрдэнэт хүмүүний одоо биеийг авна гэдэг бол амар биш ээ. Энэ эрдэнэт хүмүүний биеийг аваад хэрэг тустай үлднэ гэдэг бол чухал юм а гэж урд нь гарсан шүү дээ. Далжир товно дамчээд өв гэж дээдийн одоо шүтэнийг олоод дээдийн шүлөө учрал биеийг олоод дээдийн номыг бол бүтээ гэж. Энэ бол одоо маш их гайхамшигтай хүний амийг хүний эрдэнэт хүний биеийг аваад одоо хэрэг луга үлдэн гэдэг бол дээдийн номыг бүтээхээр л хэмжигддэг юм а гэж энийг хэлж байна. Олоод тус хэрэг луга төгөлдөр үлдээ. Зонхоо багш маань ч гэсэн түнтэй адилхан анхаарлан авалгыг тэрмэд зохиосон гитлхийг хүссэн бид нагууд ч гэсэн түнчлэн суралцах нь бол зохистой болоо гэж. За тэгээд дараагийн одоо шатна. Арангийн идла гомборж ячирдан галсан шандан памбарж явэнчир жалбаа живи ёнсуу зөөгвэлам говлан агэ шадван гяватай даваа гүнжан намдаг ламсандан барлны жүржиг жиний молом дэв шивзэллама намлан дидэр тав тардаддаг жан дэвшин жанцлаа гэж. За ингээд одоо номыг үзээд өндөрлөхийн сүүл дээр бол ёроолыг тавьж байна. Тэгэхээр тэр ёроол тавина гэдэг маань бол ямар учраас энэ номыг бол бичсэн. Тэгээд одоо юуг одоо бид хүсэж байгаа юм бэ гэдгийг агуулсан шиг ийм санаатай. Тэгэхээр арангийн идла гомборж ячирдан гэж өөрийнхөө сэтгэлд дадуулахж үлдэхийн тухайд хийгээд хувь луга бусад нугуудад ч туслахын тухайд гэж. Тэгэхээр энэ номыг бичсэний одоо гол шалтгаан юу гэв гэхтэйгээ зэрэг өөрийн сэтгэлдээ одоо бяцлаад дадуулж үлдэхийн тухайд гэж энэ номыг бүхэл бүтэн энэ номыг одоо урд нь бид номыг эхэлж одоо хамгийн анхан чожид буюу мөргөлийн үедээ гарч ирсэн шүү дээ. Юу гэж арсан бэ гэхтэйгээ зэрэг одоо цагт болвол энэ дээдийн номыг бол танин мэдэх тэр нөхцөл байдал чих одоодсон байна. Зарим нь бол чогрол амжисмиг гэж нэжгээ төдий одоо өөрийнхөө одоо үзэл бодол төдийд ингээд баригдсан байна. Тэр бурхан багшийн сургаал гүнзгий утгын тайлбарыг ч гэсэн асаал айхтар одоо холджээ. Тэгээ суралцаа судлах хэмж байгуулсан байна. Тэрийг одоо анхааран аваад хэрэгжүүлэх хүний сэтгэлийн хүч ч гэсэн маш их одоо байгуулсан байна. Тийм учраас би энэ номыг бол зохиоход бол ихэд одоо хичээ дурлаа гэж одоо энэ номны анхны ихэнх хэсэгт альдж ясныг бид одоо бас бараг 3 жилийн өмнө ном эхэлж явах үед тэр чожид буюу мөргөлийн одоо өгүүллийг уншиж явах үстэй гарч ирсэн шүү дээ. За тэгээд тэрнтэй холбоотойгоор одоо бол бид дуусаад юу гэж бодох вэ? Яагаад энэ номыг зохиосон бэ гэдэг тухай дахин эргээд дурсаж байгаатай төстэй зүйл хэлэгдэж байгаа. Өөрийнхөө сэтгэл дотор бол бяцлагж дадуулж үлдэхийн тухайд гэж. Ер нь бол бас энэ ном одыг бол би тэгж ойлгох хэрэгтэй. Одоо би ч гэсэн ингээд сайн мэдэхгүй мөртлөөсөө бас ингээд ном зааж байгаа. Тэгээд үүнийг энэ олон хүмүүс үзэхээр энэ төр ингээд гаргаж байгаа гэдэг чинь бас л одоо их зориг гаргаж байгаа л гэсэн үг. Ягаад гэвэл номыг буруу зөв хүнд ойлгуулах вэ гэдэг бас үнтэй цэнтэй юмыг үн цэнгүү болгож одоо харагдуулах би тэр гайхамшигтай бурхан болохын мөрийг буруу одоо хүний сэтгэлд
ойлголт өгчихвээ гэдэг энэ бол бас их айхтар буруу. Тийм учраас нэг талаар бол бас зориглонд номыг хөтлөнө гэдэг бол амар ажил бас биш ээ. За нөгөө тал дээр бас юу бодож ийн гэхээр өөрийн сэтгэлдээ бяцлаж үлдэхийн тухайд гэж богд багш айлдсан шигчлэн би ч гэсэн одоо бусдад хичээл номыг заах гэхээр хэмжээгээр энэ одоо номд зарцуулж байгаа цагаач гэсэн баг зэрэг нэмэх. За эндээс буруу зөв санаа оноо шөмжөд гашсан ч гэсэн тэр өөрөө миний одоо надад өөрт бас мэдлэг олгох мэдээг үзүүлээ мэдэж авах. За эргээд өөрөө одоо харахт ч гэсэн ингэж тэгж бас одоо хэлж ярьсан маань одоо ямар байна уу гэдгийг эргээд сонсох гэдэг ингээ олон талаараа бол номтой номыг үзэх цаг хугацаатай өөрийгөө холбоход зориулагдсан бас ийм санаа надад бас байгаа юм аа. Тэгээд өөрийн сэтгэлдээ бяцлахж дадуулж үлдэхийн тухайд гэж. За тэгээд сайн хувьтан бусдаагуурч туслахын тулд гэж. Бурхан богд багшийн альцсанаар болоор хувь лугаа төгөлдөр бусад нугуудч туслахын тухайд юм. Олон хүмүүсэд одоо тусалж үлдэхийн тухайд юм аа. Тэгээд хувь лугаа төгөлдөр гэж энэ урд нь бас бид нар гарсан шүү дээ. Сайн хувь лугаа төгөлдөр гэдэг бол дээдийн номтой уулзна гэдэг бол тийм амаргүй ээ. Ингээд ийм одоо зорилгын тухайд жалбаа живи ёнс зөвгөлм бурхан бүгдийг баясдахыг огоо төгсгсөн одоо мөр үгнийг ойлгоход хялбар хэлээр номлосны буян өгөнөр гэж. Тэгэхээр ойлгоход хялбар гоолаян гэж шатваа гэж юм л да. Ойлгоход хялбар хэлээр номлосон өгөнийг гэж. Тэгэхээр болоод бас энэ амирамд гарч байгаа зүйл хэдийгээр бид уншаад одоо амаргүй зүйл байгаа ч гэсэн ойлгоход амар хялбар болгож бас одоо савжидлах буюу ингээ системчлээ болоод тус уст нь одоо ялгал хийгээд ингээд аль болохоор одоо хүн хүргэх амар хялбар номлож үлдсэн буйны өгөнөр амтэн нугуудч бол тэр адил сайн мөр хийгээд бас хагцал өгөө болох болтугай хэмээн ерөөлийг тайлбарлаа гэж. Богд багшвэр тэр адил ерөөлийг бол тавьсан юм. Гэтлхийг хүсэн ногоод бид ногооч гэсэн түнчлэн тавих нь бол зохистой болоо гэж. За ингээд энэний дараа нэг бахаад нэг богинохон одоо ерөөлийн ном байгаа. Тэр хэсгийг нь бол номынхон сүүл хэсэгтэн цөмөрөө ярья гэж ингэж бодож байна. За ингээд урд гарсан зүйлээ өчүүхэн төдий тодтохын тулд одоо би номон дээр байгаа зүйлсийг жоохон уншаад эндээс тайлбар өгье гэж ингэж бодож байна. За шинаа хийгээд лавантан хоёрыг бол түрүүнд тасаж тэдэр жүүдэн бревийн тэгчинжис нэгэр говийн төмбөл хоёуланд хэрэгтэй нийтийн мөр гэж ингэж одоо хэлж байгаа. Тэгэхээр шилхаа сүмбэрл хоёрыг бас урд нь гарсан тэр хоёрыг бол хослон барилдуулсаас бол үр дүн нь бол гайхамшигтай юм а гэж. Тэгэхээр бид нар амирлан оршихуй гэдгийн тухай бол сэтгэлийг нэгэн одоо үзүүрт тогтоогоод түүгээрээ бол ямар нэгэн зоригдол дээрээс бол сэтгэл бол огт алгасрахгүй би одоо эсвэл хоёр ямар ч одоо ядрал бэрхшээлгүй болоод сэтгэлийн машид нарийн одоо тогтсон ийм тогтцсон одоо чадах чадварын тухай ярьсан. За тэгээд лавантан гэдэг нь бол тэр тогтсон одоо сэтгэлээрээ аливаа зүйлсийг бол зөвхөн жирдийн зүйл биш бүр одоо аливаа юмсын мөн чанарыг хоосон чанарыг бол машид нарийн ажиглан бяцлах ярьсан. Тэгэхээр энэ бүхэн бол шинаа хийгээд лавантан хоёрын бол ерөнхий ойлголт байсан. За тэгвэл энэ хоёр бол хослон барилдуулна гэдэг ч юм юу хэлж байгаа юм бэ гэдэг талаар бол өнөөдөр тавчгаан бас хэлье гэж бодож байна. Шинаа хийгээд лавантан буюу амирлан оршуу үлэмжүүд үүсгэх хоёрыг хоёулангийн бол олоогүй байхад бол тэр хоёрыг бол шүтэн барилдуулна гэдэг бол ирэхгүй юм а гэж. Тийм учраас тэр хоёрыг бол хослон барилдуулсан одоо буюу аль алинд нь суралцсан байхыг бол ихэнд заавал одоо бий болох ёстой. Бөгөөд Дэнийган эвэр товоо шиггүйсөө гэж хизээ цагт одоо хүн лагндан товлох цаг гэж. За үлэмжид үзхүүг олсноос ахуулаад ингээд бол энэ хоёр бол яг хосон барилдлага нь бол бий болж байгаамаа гэж ингэж хэлж байна. Шинаагийн үест бол хослон барилдлага бол бий болоогүй бахан. Тэгээд лагндан одоо хизээнээс олоод эргэтэйгээ зэрэг бол энэ хоёр бол бие биеэн одоо нөхсөн ийм хэлбэртэй бол одоо хослон барилдахыг олох бөгөөд ийм зүйлний ардын шинэ таваа дэнэтлээ диннэ урдд нь бол амирлан оршихуйг олсон түүнд бол шүтээд гэж түүндээ суурлаад тэнийг сүнгийн ана сосордогийн ширүүжээс жадамж яваа нэ гэж. За ингээд тэр шинаа дээр
Амьрлан оршихуй дээрээ суурилж байгаад ингээд тусад нь ажиглахын одоо бэлгүүнээр ажиглан бяцлах зүйлдэх хийгээд түүнд ор шүтээ шинэжин гавсуу дэмдэж угаалаасгийн эдийн шин римбаж яваа. За лагамдан гэдэг маань бол тусад нь ажиглахын одоо уужин бэлгүүн ажиглах одоо тэр ажиглан бяцлах, агуулan бяцлах гэж хоёр зүйл байна гэж бид урд нь одоо ярьсан тийм ээ. Түүний бол тэр ажиглан бяцлахыг бол одоо үнэхээр одоо нарийн дадаж өвлдээд за тэр нь өөрөө амьрлан оршихуун өвс байсан машид дэмдэж өгөө гэж машид хянамгайлан гарахад тэргүүтний болоо ижиж шин римба гэж нэг зүйл байгаа. Тэр нь сэтгэлийн одоо үйлдэлийн дөрвөн одоо зэрэгчээл тэдгээр нагуудаг ёсчлон үйлдээд ингээд үлэмжид үзэхүү бяцлахын ёс диийн гавлан дааварсан байсан. Зарилсан учраас ижиж шин ар шинажин гавсуу шадватар гавдрян живийн цэнаян шиланы бол сүмбрэлтүүд аваа эндэ гэж. За тэ ижиж шийг л урд шинажин үс буюу сэтгэлийн дөрвөн үйлдэлийн талаар амьрлан оршихуун үест номлосонтой адилхан яг энэ хослон барилдахын үеч гэсэн тэр адил тэр сэтгэлийн дөрвөн үйлдэл бол дөрвөлээ бий болоод амьрлан оршихуун үлэмж үзүү төстгүү хоёр хослон орж байгаа нь бол тэр муу юм а гэж. Хэрхэн одоо хослон ордгийн ёсон ч гэсэн жадам живийн тар жогомж ашин гэж. За ажиглан үйлдэхийн эцэст нь бол агуулan одоо бяцлах, ажиглан бяцлал зүйлсний эцэст нь бол агуулan бяцлах үйлдэх хийгээд ирэмж хийж байгаа. Тэр хоёр яг дараа ажиглан бяцлах, агуулan бяцлах энэ хоёр бол дараачлан үлдээ шинэ төвийн гавс амьрлан оршихуйг одоо олохын үест бол маш шинжэндэн завж машид одоо бие сэтгэлийн бол тэр хүний одоо өөрийн чадваруудыг тийм ээ бий болгодог гэж хэлсэн. Үүн лугаа бол ашиглаад жогомдуу сонгоо. Ингээд амьрлан оршсон тэр сэтгэлээрээ бол агуулan бяцлах үедэр оршдог. Тэр адилыг бол тэдгээр нь бол жадвжис дангийн жогом. Нэг бас нэгнээс татагдсан гэж хэлж байна л да. Ажиглалын хүчээр татагдсан агуулan бяцлах гэж. Ажиглаад аливаа зүйлсийг бол ажиглаад тэдгээрийгээ бол нарийн одоо доктортой зөв танин мэдсэн тэр мэдлэг бяцлах гэдэг болохын цагт бол сүмбрэл сонгоод байна. Тэр цагт бол одоо амьрлан оршихуй хийгээд үлэмжид үзэх хоёр бол хослон барилдаж явах хэдэр орж байгаа нь бол тэр муу юм а гэж. За ингэж хэлж байна. Тэгэхээр бол хослон барилдах гэдэг талаар бол бид иймэрхүү ойлголтыг бол товч даахад бол болж байна. За ингээд дараагийнх нь бол очирт хөлөгний ёсонд бол суралцах одоо жуглаа гэдэг талаар төлөвлөлөө тавьчихсан ярий. Урд одоо бид нар номонсонтой адилхан ямар мэт содар тарин хоёуланд нь хэрэгтэй нийтийн мөр гэж. За содрын ёсонд хэрэгтэй төрөн одоо дурдсан тийм ээ. Тарины ёсонд хэрэгтэй нийтийн ёс гэдэг бол шинэн тэмцэл лагантанжийн барба намлаа гэж. Багшийн шүтгийн ёсноос ахуулаад үлэмжид үзхүү хүрхийн хооронд бол гардаг бөгөөд лол лигвэр лавшин жамгын огтуг тэрийг бол оюунан бол сайтар чиглүүлэн судлах бөгөөд тэнд мэрэгжсний одоо сүлд бол урд суралцсан тэдгээр зүйлстэй бол чогшин маживэр гэж. Тэгэд энэ бодмирийн зэргийн одоо багшийн шүтгэснээс ахуулаад наривчлан судлаад үлэмжид үзүү хүртэл судалж одоо зөндөн бидлэгүүдийг мэдчихдэг түүндээ бол одоо ханан эс мэдээд гэж заавал зөндөн мэдчихдэг боллоо гэхгүйгээр цаашаага бол дом эсээр эва хонор сан дөрж тэгвэл амдаж өгөрж айгуудэ гэж цаашаа бол ямар ч хоёрдны санаагүйгээр гэсэн үг дом эсаваа гэдэг нь ямар ч одоо эргэлзэлтэйгээ тэнэгэлзэл өгөөгээр бол эв хонор гэж та тэрийг ингээд тань ахтрадаас олон мэдээд ингээд бол нууц тарны одоо хөлбөмбөг